Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай сувгийг анхлан сонсож байгаа хүмүүс бол subscribe-аа дараарай. Харин байнгын сонсогч нар маань лайкаа дарахаа мартуузай, сэтгэгдлээ бас үлдээж байгаарай. Мөн манай сувгаар дамжуулан реклам сурталчилгаа явуулах хүмүүс байвал бидэнтэй холбогдоорой. За, ингээд баярлалаа. Энэ удаа би та бүхэндээ 2014 онд Монголд гарч байсан нэгэн хэргийн талаар бэлтгэсэн байгаа. Хэрэгт гарч байгаа хүмүүс бөгөөд аймгийн нэрийг бол нууцлсан байгаа. За, ингээд эхэлье. Цэцгээ 1974 онд 10 дугаар анги төгсөөд тухайн үеийн политехникийн дээд сургуульд орж суралцсан бөгөөд оюутан байхдаа Баяраа гэдэг багшийн дээд сургуулийн биеийн тамирын дасгалжуулагчийн ангийн нэг залуутай танилцаж үерхэж эхэлсэн юм байна. Тэр хоёр хоёулаа сургуулиа зэрэг төгссөн бөгөөд төгссөнийхөө дараа Баяраа аймгийнхаа төвийн дунд сургуульд биеийн тамирын багшаар хуваарилагдсан. Харин Цэцгээ бол өөр аймагт хуваарилагдсан ч гэсэн тэр хоёр бол төгсөх жилээ жирэмсэн болсон. Дээрэс нь тэр хоёр гэрлэлтээ батлуулчихсан байсан учраас яам дээр очиод хуваарилаа өөрчлүүлээд нөхрийгөө дагаж бол нутагт нь ирж амьдарсан байна. Тэр үеийн залуу гэр бүлүүдийн адилаар эрээн палаажтай, дундаа ганц чемодантай гэдэг шиг нийлсэн боловч тухайн үед одоо шинэ төгсөгчдийг, ялангуяа хөдөө ирж ажиллаж байгаа сэхээтэн залуучуудыг төрөөс нэлээн дэмждэг байсан. Тэгээ нөгөөтэйгүүр бол нөхрийнх нь аав ээж нь ч гэсэн аймагтаа гайгүй албан тушаал хашдаг байсан хүмүүс болохоор тэгээ ах дүү садан ч бас олонтой, ингээд хоёулаа сүрхий тогтчоод аймгийнхаа төвд авсаархан байшинтай болсон юм байна. Ингээд хоёулаа эвтэй найртай амьдраад дор бүрдээ ажил төрлөө хийгээд гурван хүүхэдтэй болоод тэгээ хөөрхөн орон сууцтай ч болсон юм байна сүүлдээ. Ингэж байсан чинь 1990-ад оны нөгөө дампуурлын үер эхлээд аймагт нь байсан ганц хүнсний үйлдвэр нь ажиллахдаа гүйтэй болсон учраас тэгээд цалин мөнгө нь ч хэцүү болж амьдрахад нь хүнд болсон. Ингээд нөхөр нь хойшоо урагшаа ганцхан 8-нд явдаг болсон. Ихэвчлэн одоо Орос руу 8-нд явдаг байсан байгаа. Тэгээ 8-нд явж ирээд наймаачдад бараагаа бөөндөөл гэртээ хэдхэн хоноол буцаж явдаг. Нэг явахдаа нэлээ хэдэн хоногоор явдаг. Дээд нь сар, одоо доод нь бол 15 хоног явдаг байсан юм. Энэ нь бол тухайн үеийн наймаачдын ердийн аяллын хугацаа нь л да. Одоогийнх шиг гар утас интернет гэх зүйл байх биш. Тэгээд явахдаа явлаа гээл ирэхэд нь ирлээ гээл сууж байхаас өөр арга байхгүй. Тэр үед бол Баяраа гол төлөө одоо тарваганы арьс их зөөдөг байсан гэнэ. Ингээд нэг удаа бас л ээлжит аялалдаа 8-ндаа явсан байгаа. Тэгээ яваад удаачгүй байж байсан чинь цагдаагийн газраас утасдаад нөхөр нь нас барсныг дуулгасан. Тэр үед голдуу нөгөө тарваганы арьс зөөж гаргадаг байсан гэж хэлсэн шүү дээ. Тэгээд тэгж жагаад нөгөө Оросын жижигхэн мафийнхантай тааралдаад нөгөөдүүл нь дээрэмдэх гэсэн байна. Баяраа чинь өөрөө спортын хүн болохоор юу гэж харж байгаа дээрэмдүүлэх вэ? Тэнд явж исэн монголчуудтайгаа нийлээд нөгөө оросуудтай нийлж зодолдож явах үеэрээ зүрхэндээ хутгалуулаад тэгээ газар дээрээ нас барсан юм байна. Ингээд уй гашууд шаналсан эхнэр тэгээд ах дүү аав ээж нь цалигаачийн шарилыг нутагт нь авчирч хөдөөлүүлсэн. Цэцгээ ч одоо газар цөмөрсөн юм шиг л болж ганц түшиг тулгуур нь болж амьдралаа авч явдаг хань нөхөр нь өнгөрсөн болохоор одоо үнэхээр хэцүү байсан. Удалгүй байж идэл нөхрийнх нь аав нь ч гэсэн нас барсан. Талийгаачийн өнгөрөөд нэг жил болоход талийгаачийн ээж буюу одоо хадам ээжээс нь өөр орноор нь орж гарч эргэж тойрч яав ийв гэх хүн байсангүй. Гурван хүүхдээ тэжээхийн тулд аймгийн зах дээр хүнсний лангуу ажилтуулдаг байсан. Тэгээд төдийлөн орлого ороод байгаачгүй тэр нь. Ирэх биш ямар ч байсан нэг хоосон хоночихгүй тэгэл байдаг байсан байна. Харин тэр үед бол нөхрийнх нь багын найз Балдан гэдэг нэг залуу бол цэцгээгийнхаар орж гарч эвдэрхийн хэмхэрхийгээ засаж өгөөд заримдаа барааны мөнгөгүй болох үед нь мөнгө төгрөг зээлүүлдэг байсан гэнэ. Балдан тэр үед нөгөө хувийн ундааны цех ажиллуулдаг байсан болохоор тэр нь багагүй ашигтай, тэгээд дээр нь бэлэн мөнгөтэй ч байдаг байсан байна. Тэр үед Балдангийн эхнэр нь бас л 8-нд явж байгаад өөр хүнтэй болоод салаад явчихсан гэдэг бөгөөд хоёр хүүхэд нь бол Балдан дээр, хоёр хүүхэд нь бол эхнэрийг нь дагаад хот руу явсан юм байна. Ингээд Цэцгээ талийгаачийг өнгөрөөд жил гаруй болсны дараа амьдралын эрхээр ч гэдэг юм уу, сэтгэл санаа нийлээд ч гэх юм уу, Балдантай гэр бүл болсон. Хоёулаа л амьдралын хүнд хэцүүг зах зухаас нь амсаж үзсэн хүмүүс болохоор ойлголцоход ч дөхөм байсан юм шиг байгаа. Хоёр талаасаа нийлсэн болохоор ингээд таван хүүхэдтэй. Таван хүүхдээ бол хүний өөрийн гэж ялгах юм байхгүй, адилхан л хувцаслал хооллол өсгөсөр байгаад эхнээсээ оюутан болоход бол оюутны төлбөр мөнгө гээд бас л чамгүй их зардал гарч эхэлсэн. Гэхдээ Цэцгээ бол лангууныхаа орлогоор л одоо бүх юмаа зохицуулдаг болсон. Балдангийн ундааны цех нь ч тэгээд аяндаа байхгүй болчихсон. Тийм болохоор Балдан бол таксинд явдаг. Амьдрал нь өөдөлж дэвжихийн хэрээр нөхөр нь бол хааяа нэг уучдаг. Сүүлдээ ч нэлээ уудаг болсон. Тэглээ ч гэсэн болвол нэг гудамжинд гараад архичин болоод байсан юм байхгүй. Угаасаа л одоо талийгаач нөхөртэй нь адилхан биеийн тамирын багш байсан болохоор хөл бөмбөгт маш их сонирхолтой, хөл бөмбөг сонирхдог байсан. Тэгээд тэрүүгээрээ аймагтаа тийм хөл бөмбөгийн хөөрхөн баг холбоотой болоод өөрийн гэсэн шавь нартай тэрэндээ ч одоо маш их кайфтай байдаг гэсэн. Ингээд сүүлдээ 2014 оны үеэс одоо тэдний тэтгэврийн нас нь ч болцсон. Тэгээд урдынхыгаа бодвол амьдрал нь ерөнхийдөө сайхан боломжийн болчихсон. Хүүхдүүд нь бүгдээрээ том болоод тус тусдаа гарцсан. Цэцгээ бол лангуун дээрээ өөр хүн суулгаад цалинжуулдаг болсон байна. Гэхдээ олон жил одоо 8 хийж мөнгөтэй харьцсан хүн чинь зүгээр ингээ гэртээ суучихна гэж байхгүй. Хэдэн жилийн өмнөөс лангууныхаа хажуугаар захын наймаачдад өдрийн зээл олгодог болсон байна. Гэртээ суусан ч гэсэн мөнгө зээлэх ажлаа бол хийгээд зах дээгүүрээ хааяа нэг очиод очисон ч гэсэн оройдоо бол очиж мөнгө авчаад л явчихдаг. Тэгээ бусад цагт голдуу гэрээрээ байж байдаг байсан юм байна. Тэгээ нэг өдөр зах руу явж мөнгө хураагаад ганц нэг хүнтэй уулзчгаад ирье гэж хэлээд өдөр 3 цагийн үед гэрээсээ гараад явсан юм байна л да. Тухайн үед шинэ жил өнгөрөөд удаагүй байсан. Тэгээ удахгүй бас цагаан сар болно гэж байсан болохоор наймаачдад одоо идэл мөнгөний хэрэгцээтэй үе байсан. Орой 6 7 цаг болсон чинь гэртээ ирдэггүй. Бага охин тэр үед гэртээ байсан бөгөөд хоолоо хийчээд ээжигээ хүлээгээд байсан чинь ээж нь оройтод ирэхгүй болохоор нь гар утас руу залгасан чинь утас нь холбогдохгүй байсан гэнэ. Тэгээд 6 цаг өнгөрөөж ярихад утас нь холбогдохгүй байсан байна. Сони юм аа одоо цэнэг нь дуусчихдаг юм байх даа гэж бодоод гэртээ хүлээж байсан. Тэгтэл оройн 8 цаг болчхоод байдаг ээж нь бас л ирдэггүй. Тэгэхээр зэрэг аав руугаа залгасан чинь аав нь за би одоо ингээ орж явж байна гэж хэлээд тэгээ удсан чгүй хүрээд ирсэн. Тэгээ эхнэр нь ирээгүй утас нь холбогдохгүй байсан болохоор бодсон байгаа юм л да. Өнгөрсөн шинэ жилээр одоо захынхныхаа шинэ жилд нь очиж чадаагүй. Тэгээд аягүй бол нөгөө зах дээр зогсож байсан найзуудтайгаа нийлээд нэг газар сууж шинэ жилээ нөхөж хий энэ тэр гээд явцсан юм байлгүй дээ гэж бодсон байгаа. Гэхдээ Цэцгээ бол яаж ч байсан утсаа салгадаггүй байсан. Дээрээс нь гэрээсээ гараад нэг их удаагүй юм чинь утас нь бол цэнэггүй болно гэж яавч байхгүй. Тэгэл одоо унтраачдаг юм байх даа гэж бодоод зах дээр зогсдог өөрийнх нь мэдэх одоо танилуд руу нь утасдаж эхэлсэн байна л да. Тэгтэл одоо Цэцгээ эгч уг нь 4 5-ын үед зах дээр ирцэн явж байсан. Тэгээ хаашаа хэнтэй явсныг нь бол мэдэхгүй байна. Бид нар бол нийлээгүй энэ тэр гээд хэлдэг. Ингээд Балдан бол гадаа хүйтэн байсан ч гэсэн хувцсаа өмсөөл байр байшингаа тойрол тэр хавиараа эргэлдээл харанхуйд янз бүрийн болчихгүй гэл ингээл харсан. Ямар ч сураг байхгүй үзэгдэх харагдах юм алга. Ингээд эхнэрээ ирэх нь үү, ядаж утсаар ярих нь уу гэд бараг шөнийн 1 цаг хүртэл хүлээгээд ирэхгүй байсан гэнэ. Тэгэхээр нь юмыг яаж мэдэхгүй ер нь цагдаа руу утасдаад хэлчихдэг юм билүү гэд цагдаа руу хэлсэн юм байна л да утасдсан. Цагдаа бол өөдөөс нь юу гэж хэлсэн гэхээр алга болоод нэг удаагүй юм биш үү өнөөдөртөө харзан жил байхгүй юу. Хаал холдоо гэжтэй гэд нэг тоогоогүй юм байна. Балдан эхнэрээ хүлээж байгаад нэг мэдсэн унтчихсан. Охин ч бас одоо аавыгаа ирчихсэн болохоор аавдаа найдаад бас унтаад өгсөн. Тэгээ маргааш өглөө нь босоод ирэхгүй болохоор нь цагдаагийн газар руу ямар ч байсан биеэрээ очиж тэмдэглүүлье гэж бодоод очиж тэмдэглүүлсэн. Аймгийнх нь төвтэй ойрхон 2 3 сум байдаг юм байна. Хамгийн ойрхон сум нь гэхэд 28 км гэнэ. Тэр ойрын сумуудаас нь бас нэг ганц нэг хүмүүс ирж зээл авдаг байсан бөгөөд Балдан ч гэсэн зарим үед тэдэн рүү нь хүргэж өгч ирсэн удаатай юм байна машинаараа. Тиймээс сум руу явсан болов уу ч гэж бодож үзсэн. Янз янзаар бодоод ямар ч арга байсангүй. Тэр суманд байгаа хүмүүстэй ч бас холбогдсон чинь ерөөсөө ирээгүй гэж яах юм гэнэ. Өөрөө ч одоо машинаа унаад хайсан, найзуудаа дуудсан, хөл бөмбөгийн багийнхныгаа ч дуудсан. Боломж боломжоор ийшээ тийшээ сураг тавиал хайцгаасан. Хаашаа гэдэг сургийг мэдэхгүй ямар ч зүг чиггүй болохоор чинь бүр гайхшраад одоо ер нь ингээд 2 3 ончж байгаа юм чинь 8 нас нь хохирсон ч байж магадгүй гэсэн зөн төрсөн юм уу. Тэгээд ер нь аймгаас л одоо гарсан байх ёстой. Тэр нь л бол тодорхой гэж бодоод хөл бөмбөгийнхөө багийн найз нар бусад хүмүүсээ дайчлаад бас хэд хоног нөгөө цагдаагийнхантай нийлж өдөр шөнөгүй хайсан гэнэ. Магадгүй одоо банкных нь мэдээллийг харах юм бол түүнийг олж болмоор баримжаа гарах учраас дансанд нь орсон гарсан банкных нь мэдээллийг шалгуулахаар болдог. Гэтэл банкны гүйлгээ мэдээлэл нь бараг 7 хоногийн дараа гарч ирж байгаа байхгүй юу? Тэр нь яагаад тэгж удсан юм бэ гэхлээр зэрэг эхлээд алга болчихсон хүнийг 72 цагийн хугацаанд одоо гэр орондоо буцаад ирэх эсэхийг нь харж хүлээдэг юм байна. Ингээд 72 цагийн хугацаа өнгөрсний дараа бол тэр хүн бол үнэхээр одоо алга болсон байх магадлалтай гэж үзэнгүүтээ банк руу одоо тэр хүний мэдээллийг шалгуулах хүсэлтээ цагдаагаас албан бичгээр гаргаж өгдөг юм байна. За ингээд цагдаагаас хүсэлт ирснийх нь дараа банкных нь нөгөө мэдээллийг шалгаад цагдаа руу мөн албан бичгээр явуулдаг. Бас банкан дээр ирсэн камерын бичлэгийг шалгуулахын тулд заавалчгүй одоо Улаанбаатар хотод байх тухайн банкны төв офис руу нь зөвшөөрөл бичгээр явдаг юм байна. Ингээд одоо тэндээс зөвшөөрөл ирсний дараа сая нэг одоо камерын нь бичлэгийг шалгах болдог юм байна л да. Ингэсээр байгаад 7 8 онцдог. За ингэж байгаад бичлэг нь гараад ирсэн чинь Цэцгээ болвол ATM-ээс мөнгө авсан. Тэгэхдээ бол ганцаараа зогсож байгаад бэлэн мөнгө гаргаж авдаг. Тэгээд гаргаж авсан мөнгөө болвол цүнхэндээ хийгээд гарсан. Гадаах камерын бичлэгт бол хүнтэй явж байгаа гэж харагдахгүйгээр тэгээ банкны камераас холдоод явчихсан байгаа. Ингээд гүйлгээг нь шалгаад үзсэн чинь 5 сая төгрөг бэлнээр авсан болж таарч байгаа. Тэгээд одоо нөгөөдүүл чинь бодсон байгаа юм л да. Ганцаараа 5 сая төгрөг аваад гараад явна гэдэг чинь нэгдүгээрт өдийн насны хүн, дээрэс нь одоо мөнгө хүлдэг хүн. Тэгээ огт танихгүй хүнийг дагаад бол шууд 5 сая төгрөгөө цүнхэлж аваад явчихна гэж бол байхгүй гэдгийг бол таамаглаж хэлсэн. Цагдаагийнхан болон Цэцгээгийн таньж мэддэг садан төрлийн хүмүүс ингээл нэлээ олон хүмүүс аймгийн төвийг тойрсон тэр эргэн тойрны бүсүүдэд самналт хийсэн боловч тэр үеэс бараг 2 хоног үргэлжилсэн цас орсон. Тэр жил бол ерөөсөө маш их урд тунадастай жил байсан болохоор урдных нь орсон цас нь бараг хүн явахын аргагүй байсан. Дээрэс нь дахиад 2 хоног цас орчихоор үнэхээр одоо хайхад бэрхшээлтэй болчихсон учраас эрен хайх үйл ажиллагааг бол хойшлуулахаас аргагүй болсон байдаг. Цэцгээг алга болсноос хойш бүтэн 2 сарын дараа 3 сарын сүүлчээр дөнгөж одоо цас ханзарч эхэлчихсэн байх үед аймгийн төвөөс 40 орчим километрийн зайд байх малчин 70-аад насны өвгөн малаа хайруулад явж байгаад ханзарсан цасны доороос тийм ямар нэг юмны арьс ингээд цухуйгаад байсан гэнэ. Ойртоод ингээ харсан чинь гутал ч юм шиг харагдах юм. Тэгээд бүр яваад ингээд очисон чинь булган шүүб өмсчихсэн годон гуталтай хүн байсан юм байна. Тэгээд нөгөө гадуур хувцснууд нь ханзарч байгаа цаснаас ингээд үстэй юм цухуйхлаар зэрэг ямар нэг одоо амьтны арьс юм уу юу юм гээд гайхаад байсан тэр байсан юм байна. Ингээд одоо хөөрхий эмэгтэйгийн цогц олдсон бөгөөд гар цүнхэнд нь түүний иргэний үнэмлэх банкны карт зэрэг нь болоод байсан. Шүүх шинжилгээгээр оруулахад бол биедээ дөрвөн удаа хутгалуулсан, хутгалуулахаасаа өмнө хоолойгоо боолгож нас барсан нь тогтоогдсон байдаг. Алуурчныг бол маш удаан хугацаанд эрж хайсан. Хүмүүсийн ярьж байгаагаар бол Хээ гэдэг залуу хойшоо явах гэж байгаа маа. Цэцгээ эгчээс 5 сая төгрөг зээлмээр байна гэж ярьж явсан тухай хүмүүс бас ярьсан байна. Тэр залууг бол нэлээд удаан шалгасан боловч одоо тэр өдөр уулзалдаагүй гэдэг нь тогтоогдсон. Цэцгээгийн найз нөхөд гэгдэх одоо хэд хэдэн хүнийг шалгаж байсан боловч бас л одоо ямар нэг байдлаар холбогдоогүй гэдэг нь л тогтоогдоод байж. Ингэж одоо маш удаан хугацаанд мөрдөн байцаах үйл ажиллагаа үргэлжилж шалгагдсаар байсан боловч одоо алуурч нь олдохгүй л байсан. Тэгээ нөхөр нь ч гэсэн одоо нэлээн сэтгэл санаагаар унаад өөрийнхөө хэмжээнд бүхэл одоо холбогдох газруудад өргөдөл гомдол гаргаж байсан ч гэсэн олигтой үр дүнд хүрээгүй. Тэгээд хэрэг гарснаас бараг 2 жилийн дараа алуурчныг олсон бөгөөд алуурч нь бол Цэцгээг нэлээд олон жилийн өмнөөс таньдаг байсан. Түүнээс хэд хэдэн удаа мөнгө төгрөг зээлж исэн Байгалаа гэдэг эмэгтэй байсан байна. Ломбарданд тавьсан ээмгээр нь бол уг хэргийг илрүүлсэн гэнэ. Учир нь Байгалаа бол тэр ээмгийг өөртөө нууж байгаад жил орчмын дараа гаргаж ломбарданд тавиад хоёр удаа сунгуулад тэгээд цааш нь сунгуулж чадаагүй учраас тухайн ээмэг нь зарагдах гээд одоо тавигдчихсан байхад нь олдсон юм байна. А энэхүү ээмэг нь бол 999 сорьцтой, тэгээд нэлээн өвөрмөц хийцтэй Энэтхэгийн алтан ээмэг байсан бөгөөд тухайн үедээ бол бараг Монголд ч байхгүй тийм содон хийцтэй ээмэг байсан юм гэнэ. Байгалаа нь бол хүргэн дүүтэйгээ нийлж одоо талийгаач Цэцгээгээс 10 сая төгрөг зээлэхээр ярилцсан байсан юм байна. Тэгээд тэр өдөр талийгаач захаас гарч явхад нь бол тааралдаад ярьснараа мөнгөө зээлээч ээ гэж гуйхад нь бол Цэцгээ надаас 8 сая төгрөг авсан, тэрийгээ өгөөгүй байж дахиад 10 саяыг зээлнэ гэх юм аа. Тэгээд ч одоо надаа тийм 10 сая төгрөг байхгүй, 5 сая төгрөг бол гарч магадгүй гэж хэлсэн юм байна. Тэгвэл чи яг байгаа 5 сая надаа өгчөө. Би цагаан сарын өмнө ганц нэг эргэлдүүлчхээд тэгээд цагаан сарын дараа урдынхаа авсантаа нийлүүлээд ингээд чамд өгчөө гэж хэлсэн байгаа. Ингээд талийгаач Цэцгээ болвол эхлээд хоёулаа ингээд гэрээгээ хийе гэж хэлсэн чинь Байгалаа. Чи эхлээд банк ороод мөнгө аваад гараад ир. Найз нь энэ хавиар хүлээж. Манай хүргэн ингээ халтууранд явдаг юм аа. Тэр хавьд зогсоол дээр ингээ байж байгаа. Тэгээд хүргэн хэрвээ зогсоол дээр байж байвал хоёулаа хүргэний машин дотор ороод гэрээгээ хийж тохирсон байна. Тэр үед бол хүргэн нөгөө таксины халтууранд явдаг байсан. Сайнаа нь хүний машинтай мөргөлдөөд нэлээд хэмжээний мөнгөний өрөнд орчихсон байсан юм байна. Тэдний хоёр болохоор нэг хашаанд амьдардаг байсан бөгөөд хүргэндээ сайн хүн болж мөнгө олж өгөхөөр ярилцчихсан байсан учраас хүргэнийгээ одоо зогсоол дээр байхад нь явж хүрээд, за би нөгөө мөнгө авах хүнээ олчлоо. Одоо ингээ мөнгө аваад хүрээд ирнэ. Намайг яв гэхээр чи одоо дугаал яваад байгаарай хоёлоо энэ муу мөнгө хүүлдэг баян авгайг юучгүй болгоно л гэж хэлсэн байгаа. Ингээд машиныхаа цонхоор харж сууж байгаад Цэцгээ банкнаас гараад ирснийхэн дараа замын нөгөө талаас түүнийг тосож очоод машин руугаа дагуулж ирсэн. Эмэгтэй ч машинд сууж тэд хоорондоо хэд гурван үг солилцсоны дараа Цэцгээ цүнхнээсээ гэрээнийхээ цаасыг гаргаад ирсэн чинь бол байглаа. За машин дотор яах юм бэ? Хоёулаа энийхэнд байх манай найз хүүхний паб руу ороод тэдний VIP өрөөнд сууж байгаад тэнд мөнгө төгрөгөө тухтайхан тоолж өгч авъя. Тэгингээ хоёулаа бас нэг сайхан хоол идчихээ. Мөнгө авч байгаа хүн байна даа, би бас нэг чамд сайхан хоол идүүлчих энэ тэр гээл ярьсан юм байна. Цэцгээ ч үнэмшээл машинд суугаад явж байсан чинь машин ингээ шал өөр тийшээ яваад харна. Хайжгаж байгаа юм бэ? Энэ одоо юу болоод байгаа юм гээд хаалгыг онгойлгохыг завдсан чинь байглаа бол гэнэт цүнхнийхээ оосроор араас нь боосон. Гайхсан Цэцгээ бол учрыг нь олж ядан оосрыг суллахаар ноцолдож байхад бол байглаа бие жижигтэй тэгээ айгу хурдан хөдөлгөөнтэй хүн байсан учраас нуруунд нь тулж өвдөглөөд оосроороо чангалсан. Удаачгүй бие нь сулраал хоолой нь хэрчгэнээд айгу сонин дуугарсан ч гэсэн байглаа бол оосроо суллахгүй улам чангалаад исэн. Жолоо барьж явж исэн Сайнаа бол энэ сонин чимээг нь сонсоод хүүе байглаа чи наад хүн чинь сүйд болж байгаа юм биш үү гэсэн чи чи зүгээр наад замаа хараад хурдхан яв хүнгүй газар бүр хээр гараарай гэж хэлсэн байгаа. Ингээд аймгийн төвөөс 25 6 км яваад замаасаа салж бараан газар дагаж нилээ явж байгаад зогссон чинь бол байглаа хойд хаалгыг онгойлгоод түлхээд унагаачихсан. Сайнаа ч нилээ айгаад одоо яах вэ гэд асуусан чинь юундаа айсан бэ? Энэ мөө одоо яасан муу даварсан хулгайч вэ? Яасан их баян цатгалангаараа гайхуулдгийн чи гэж хэлээл нэг мэдсэн чинь хутга гаргаж ирээд хойно хойноос нь дүрж байсан. Тэгээ одоо болно ихчээ болиоч гэд Сайнаг ингээ салгах гэсэн чинь хогч шүү чи өөрөө алуулав. Тэгэхэд нь бол Сайнаа айгаад цааш нь оролцож чадаагүй юм байна. Өвөл байсан болохоор тэднийг хээр очоод удаачгүй байтал харанхуй бүрхий болсон. Ингээд тэр хоёр машиныхаа гэрлийг унтрааж орхиод талийгаачийн цогцсыг багаажиндаа байсан бүтээлгэн дээр тавиад нилээд хол бараг 2 км шахуу хол чирч явсан баг. Тэгээд жалга руу түлхэж оруулаад дээрээс нь цасаар маш сайн дараад орхисон юм байна. Босох замдаа нөгөө бүтээлгэн дээрээ цас овоолж авчираад машинаа холдуулаад цус болсон газар дээр нөгөө цасаараа хучсан гэнэ. Энэ мэтээр хэд хэд удаа цас зөөж авчираад хэргийн газрыг баллаад явсан бөгөөд зүгээ буруулж одоо тойруу замаар аймаг руу орж ирсэн байгаа. Хэрэг шалгах явцад байглаа нь бол энд тэнд нилээд их хэмжээний өртэй байсан бөгөөд Цэцгээгээс урьд нь зээлж авсан 8 сая төгрөг. Тэгээ сүүлд нь авахар болсон 5 сая төгрөгөө эднэрийгээ бол буцаагаад эргэж төлөхгүйн тулд бол түүний амийг хөнөөсөн байна. Цэцгээг алахаар урьдаас бэлтгэсэн гэдэг нь тодорхойгүй боловч яг тэр өдрийн хувьд бол гэнэт алах шийдвэр гаргасан ч юм уу, түүний баян чинэлэг байдалд нь маш их атаархаж зэвүүцдэг болохоор тэр өдөр ер нь л алчээ гэж бодсон юм уу? Яасан гэхлээр зэрэг Цэцгээг банк орох хооронд бол захын хажууд байдаг цайны газар байглаа нилээн яарсан байдалтай орсон юм. Тэгээд хутга байвал түр өгөөч ээ, барааны баглаа тайлчхаад одоохон буцаагаад аваад ирье гэж хэлсэн байгаа. Цайны газрын эмэгтэй ч гэсэн байглааг таньдаг, байнга орж гардаг байсан болохоор санаанд оролгүй хутга өгөөд гаргасан. Байглаа бол бүр 9 дугаар ангийн сурагч байхдаа л 1978 онд дотуур байрны хүүхэд дээрэмдээд хутгалсан хэргээр бол 3 жил 6 сарын ял аваад хүүхдийн колонид яваад насанд хүрснийхээ дараа нөгөө ялаа гүйцээж насан туршидтын хориход шилжиж байсан юм байна. Мөн 1993 онд бас л дахиад Улаанбаатарт байхдаа хүн залилсан, бусдтай нийлж хүн дээрэмдсэн хэргээр дахиад 4 жил 8 сарын ял тус тус эдэлж байсан гэнэ. Ер нь иймэрхүү гэмт хэргийн түүхтэй хүн юм байна. Сүүлд нь хүргэн дүү сайн нь мэдүүлэхдээ бол би одоо авгайнхаа эгчийг урд нь ял эдэлж байсныг огт мэдээгүй. Сайхан зантай л хүн юм шиг санагддаг байсан. Тухайн үед би байгалиа эгчийг хүн алах гэж байна гэж огт мэдээгүй. Эхнэр бид хоёрын амьдрал жаахан тааруухан байсан болохоор эгч маань бид нарыг хардж үздэг. Тэгээд дүү нар нь ч гэсэн эгчээсээ нэлээд айдаг байсан болохоор би ч бас байгалиа эгчээс багагүй айж хүндэлдэг байсан. Үгэнд нь орохгүй бол намайг бас алчих юм билүү гэж тэр үед бодоод тусалсан. Байгалиа эгч машинаас бууж ирчгээд дахиад нэмж хутгалаад байсан. Тэгснээ ээ хүүрээ шүүбийн тайлаад хутгалдаг байж гэж хэлж байсан гэж ярьсан юм байна. Ингээд тэд нар бол 2017 онд шүүхээр ороод бусдын эд хөрөнгөнд атаархаж шуналын сэдэлтэйгээр бүлэглэн хүний аминд хүрсэн хэргээр яллагдсан. Байгалаа 15 жилийн ял, харин Сайнаа нь 9 жил 8 сарын ял тус тус авсан гэнэ. Талийгаач эмэгтэй бол нэгэнт л банкны карттай явсан юм чинь Байгалайг дагуулж ороод мөнгөө бэлнээр биш дансаар нь шилжүүлээд өгчихсөн бол болох байсан. Байгалаа бол урд нь Цэцгээгээс мөнгө авна гэж тохирчхоод тэр өдөр бол тааралдсан гэдэг нь бараг захаас орой ирж нөгөө мөнгөө хурааж авдаг гэдгийг нь мэддэг учраас амдаад тосч байсан юм шиг байгаа. Тэгээд Талийгаач бол хэдийгээр одоо олон жилийн харилцаатай байсан ч гэсэн бүр сайн таньж мэдэхгүй, дээрэс нь өмнө нь авсан мөнгөө ч одоо буцааж аваагүй байж одоо яагаад ингэтлээ итгэсэн юм бол сар болгон нөгөө хүүгээ нөгөөд яваад байдаг байсан болохоор тэгж байгаад болно гэж боддог байсан ч юм болов уу. Хэрвээ одоо түүнд одоо гиндэж итгээгүй байсан бол ингэж амь насаа алдахгүй л байсан байх л даа. За, ингээд энэ удаагийн хэрэг маань үүгээр өндөрлөж байна. Саатан сонссон та бүхэндээ баярлалаа. Лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Реклам сурталчилгаагаа байршуулах байгууллага, хувь хүмүүс байвал над руу хандаарай. За, баярлалаа. Баяртай.